хоёулыг хилчсгийн би бол дэмжиж байгаа маа. Хоёр хоёулын төслийг хамтдаад одоо хилчсэн зүйлтэй байна гэж. Гэхдээ засгийн газраас оруулж ирэхдээ бас хэд хэдэн зүйлийг бас дутуу бодсон юм болов уу гэж бодоод байна. Нэгдүгээр асуудал нь хөгжлийн бодлого төлөлтийн хуулинд чинь 5 жилийн үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг л одоо үндэслэл болгоно гэнгээд орсон. Тэгэхээр нөгөө бидний нөгөө батлсан дунд хугацааны болоод хэтийн одоо төлөвлөгөө нөгөө 20 50 эднес чинь бол үндсэндээ яваад үндэслэл болохгүй юм шиг болчиход байна. Энэ чинь бол үндсэн хуулийнханд бас заалттай бас зөрчилдөх гээд байгаа асуудлууд бол байгаа юм. Хоёр дахь асуудал нь бусад хууль тогтоомжтой уялдуул шаардлагатай. Ялангуяа бид нар сая жилийн төлгөө авах гарсан нөгөө үндэс төсвийн хүрээний мэдэгдлийн хугацаа 5 сарын 1 энэ жилийн төлгөө баталдах хугацаа чинь 7 сарын 1 гэдэг ингээд хууль одоо хугацаанд зөрчилдөж байгаа учраас бол бас асуудлууд үүсэж байгаа. Энэ асуудал бас огцоолох арга орж ирэв байх лээ. Гурав дахь асуудал нь төрийн захиргааны төв байгуулалттай байна гэдгийг авах хуульчлаад оруулчихвар энэ асуудлууд орж ирэвгүй агент хэврэм байгаамаа. Дөрөв дэх асуудал нь хэрвээ хөгжлийн бодлого төлөлтийн төрийн захиргааны төв байгуулалттай болох юм бол бос засгийн газрын тухай хуулиуд өөрчлөлт оруулах бас асуудал үүсэх болов уу гэж бодоод байна. Одоогийн хуулиар шиг бүх одоо яамдууд бодлогын яамд гэсэн юм одоо статус явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудыг давхарууд авч үзэхгүй бол болохгүй байна. Би 1 минутаа нэмээд авчиад дараа. Ер нь бол өмнөх төвлөрсөн төлгөөт эдийн засгийн үед бол энэ улсын хөгжил төлөлтийн асуудал онцгой анхаарчад улсын төлгөөний комиссч байгуулга байсан. Би одоо тэр улсын төлгөөний комиссийн бүтээгдэхүүний одоо үлдэгдэл дээ бас ямар нөхцөл яаж одоо ажиллаж байсан бас бас гадарлна. Улсын төлгөөний комиссын дараа сайдрын зөвлөлийн орлогч дараа улсын төлгөөний комиссын орлогч дараа нь төрийн сайд гэсэн статустай явж ингэж одоо бас босож яам бас нэлийн дээгүүр одоо статустай авч одоо явдаг гэдэг бас ийм асуудлууд бол биш дээ. Ийм одоо зүйлүүд цааштай хилцүүлгийг явуулах тул анхаарах байгаа. Өчигдөр тэр нэг буруу зарчим явсан дараа одоо цааштай одоо яах вэ? Тэр үндс шүүхийн тамгын газар цэцгийн тамгын газрын дарга нарыг төрийн өндөр албан шалтантай ажилтгадаг. Энэ бол захиргааны ажил хийдэг одоо улсуудыг ингээд ажилтгаа явуулсан буруу жишээ бол тогтсон шүү. Цааштай бас анхаарах хэрэгтэй баха. Хэрвээ энэ үндсэн хуулийн байгууллагуудыг хамгийн даргаыг нь төрийн өндөр албан шалтантай ажилтгаж авчиж үзэж байгаа бол бас одоо үндсэн хуулийн байгууллагуудын бид бас тэгш шийдэл одоо хандах хэрэгтэй. Прокурорын байгууллага нь үлдчихин лээ. Цааштай одоо прокурорын байгууллагын төд хамгийн даргаыг нь одоо бас ажилтгаж энэ одоо төрийн өндөр албан шалтны зэрэгцээнд англид одоо оруулах асуудлыг бас их хурлын дараа хуйцэн байнгаараас цаашдаа анхаарна үстэй. Ер нь бол бид нарын үндсэн хуулийн байгууллагуудтай ижил тэгш одоо хандах ёстой гэсэн зарчмын хаана хатуу барьж ямаар байгаа маа. За эрхэм гишүүн Содмын чин зэрэгт мэдлэгэ төшүүлнэ. Энэ 7 хоног төрсөн өдрөнд тохиож байгаа улсын их хурлын гишүүдэд төрсөн өдрийн мэдлэгээ төвшүүлье. 7 сарын 8-ны өдөр улсын их хурлын эрхэм гишүүн Содмын чин зэрэг эхээс мэдлэлжээ. Төрсөн өдрийг тохиолдуулан эрхэм гишүүн Содмын чин зэрэгтөө эрүүлэн хад жагсаалт сайн сайхан бүхний хүсээр бай. Гэр бүлд нь сайн сайхны хүсээр бай. Содмын чин зэрэг гишүүндээ төрсөн өдрийн мэнд хүргье. За Содмын чин зэрэг гишүүн 1 минут тодруулж санаа. За одоо эрхэм гишүүн ямар сэрэ уучрал